За, мань нэг хүн олчихъя за юу. Түр хүлээж байгаарай. Оо, байна уу анда? Чи завтай байна уу? За, мань жоохон зав муутай л байна да. Яасан та? Хөөе анда. Мань нөгөө нэг яг 5 эсрэг 5 тоглох гээд байгаа байхгүй. Тэр чинь манай багийн нэг хүн амжихгүй гинэ. Тэр нэг хүн дутчихлаа анда. Цахиндаа ундаан тоглох гээд байгаа. Чи ирээд тоглоод өгч үү? Гуйж байна анда. За да, мань ч бараг худлаа л байх даа. Мань тэглэж нэг сайн тоглож чаддаггүй шүү дээ. Айгүй сугараа лай болно уу? Э андаа, зүгээрээ. Чи зүгээр л ирээл тоглоод ирэхэд болоо. Мань тэр цаг маг ундааных бүх мөнгийг зохицуулна за юу. Чи сугарсан ч хамаагүй. Зүгээр л ирээл суугаад тоглоод өч. Гуйж байна тхүү андаа. За тэгээд хамаагүй бол яг хуу яваал өчье. За андаа, баярлалаа. Цагаа нийлүүл зүг хүлээж байгаа шүү андаа, хурдлаарай. Хэсэг хугацааны дараа. Хөөе, юм аа чи юу? Хөөе, чи на skill энэ хийлдэ хөөе. Чи ганцгүй оноо хийж чадахгүй юм хөөе. Йоо, чи ямар сугар юм бэ? Мань чамд угаас сугарч магадгүй гэж хэлсэн шүү дээ. Би чи хуцаад хөөе. Хөөе. Чи ганцхан оноо хийж чадахгүй юм хөөе. Би суугаа гэж байх уу хөөе? Оо, арай арай. Яа, хожигчлоо шүү дээ, Мөнхжаргалаа. Наатай анхнаасаа яаж дуудсан юм бэ? Яа, жий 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 жий. Хөөе. Чи ийм суган бол анхнаас яах гэж ирсэн юм? Хөөе. Чамайг хэн дуудсан хөөе? Сугаа хөөе. Хөөе. Энийг хаяа явъя хөөе. Цаг мага өөрөө төлөөрөм дөө. Мань мөнгө олох яах юм? Цагаа өөрөө. Чи ямар ч буруугүй. Хоёрын хооронд харилцаанд дургүй. Найзууд чинь намайг хэлнэ үү? Би бол чиний хараал эзэнгүү. За, зуны амралт болчлоо. Юу их үү? Тэгүй харин юу дэлээ. Яаж юм халуун. Хөш. Хөдөө явах уу? Хөөе. Анда тэр ямар хөөрхөн охин мэт. Тийм л ээ. Хөөе. Анда чи минь доош дугаар нь аваад өгч дээ. Олээ л өөрөө. Ээ андаа гуйж штэ. Миний чи очвол дугаараа өгөхгүй штэ. Чамайг очвол яг өгөх байхаа андаа. Тэг явлаа штэ. Өөрөө яваач тий. Энэ гуйж штэ. Чи миний хар багаас шороо идэж өссөн ганц найз нь хүмүүс дээ. За, би шороо мороо бол идээгүй шүү. Ээ андаа гуйж штэ. За. Андаа явлаа штэ. Баярлалаа андаа. Хайртай шүү. Ямар муухай ааштай юм бэ? Өгөхгүй гээд миний чи бүр алгачлаа шүү. Өө чи ямар арчаагүй юм бэ? Уус чам шиг юм царайтай юм очихоор хэн дугаараа өгдیں? Э? Өөрөө л очдөг гэж. Ёстой гайм очи ганц охины дугаар авч чадахгүй. Явчлаа штэ хайр охин. Ёстой муу хүнийг зарсаа өөр гэж. Арчаагүй маа. Зайл. Чи ямар ч буруугүй. Хоёрын хооронд харилцаанд дургүй. За ман чинь урагшаа ажлаар явахар боллоо доо. Нөгөө яриад байсан ажил чинь бүтээд явахар болсон юм. Аа тий. Хөөе тийм гэснээс энэ урд чинь интернетийн асуудал аймар ихтэй идэх гэж байна. Тэгээд би одоо Google Map ашиглаж чадахгүй. Тэгээ Instagram, Facebook орч чадахгүй. Би бараг л чамтай 14 хоног ямар ч холбоогүй байхад бараг тэрнээс их байж магадгүй шүү. Гэхдээ надад чи travel sim ашиглаач тий. Одоо хүмүүс чинь гадагшаа явахдаа, ялангуяа урагшаа явахад интернетийн асуудал гарахаа больчихсон шүү дээ. Ээ тэгээд тиймэрхүү юм чи хууд идэм юм аа. Үгүй хууд биш ээ. Чи энэ хараа. Travel sim цэг юм ингээ ороод үз. Бид бол eSIM ашиглаж болно. Чиний утас чи eSIM дэмждэг үстэй. Дэмжинэ л дээ. Тийм, тэгвэл 5 ГБ-ыг л аваа яваач тий. Иртлээ чи Facebook, Google Map хаантлаа ашиглана. Тийм үү? Тий. Аа тэгвэл за яг хуу аваад явхаас. Тэгээд наа чи тэгээд бат ажиллах юм байгаас тий. Ажилланаа, чи зүгээр аваад яв. Хүнд итгэдэг. За. Юу? Одоо буу. Яв л та. Буу. Чи намайг хүүлж өгнө гэж тий. Үгүй би одоо ажилтай буу. За. Одоо ирж байгаа уулзъя за. За буу. Чи яам хогийн гар шүү. Хэд хоногийн дараа. За юу вэ нанда? Хятадад ирсэн байна. Аа ямар гоё. Чи юу хаана вэ? Монголдоо л байна уу? Юу хийгээд байна? Аа? Найз нь чамайг байхгүй жоохон уйдаал ганцаараа л сууж байна. Хөөе, нөгөө travel sim чи интернет орж болж л байгаа үстэй. Болж байна, болж байна. Ман чи нөгөө нэг travel sim-ээр чинь Google Map, Google Translate ашиглаад бараг хятадаар яриад байгаа юм шиг бай. Хөөе, тэр яах вэ? Нөгөө манай Мишель нь шүү дээ. Цаа чи нөгөө нэг ирэхээсээ өмнө эндээс хятад SIM авчихна гэж өнгөрөөдсөн байхгүй юу? Тэгсэн чинь нөгөө нэг VPN ажилладаггүй хөөрхий. Тэгээ нөгөө нэг Travel SIM цэг мэн чинь дахиад Мишельд авч өглөө шүү. Одоо тэгээ цаа чи энэ хардаа. Ухаан алга. Instagram, Facebook ухаад сууж байна. Ой. Хүнтэй мэдлээ. Сайн уу? Завгүй байна, завгүй. Дараа юм. Ой, андаа гэхдээ нэг асуудал байна. Ядаж байхад бүр арай л хурдан юм аа. Нөгөө нэг миний авч явсан 5 ГБ чинь дууссан. Тэгээд дахиад 5 ГБ авлаа шин. Тэгээ би чамтай видео кол хийж байгаа байхгүй юу? Нээрээ арай л хурдан уу? Чи өөрөө гол нь хурд хурд гэдсэн биз дээ. Хэлээд чи ингээл чөлөө завгүй хүн болгон руу видео кол хийгээл YouTube ухаад гарч тэгэлгүй байд юм. Чиний хэлэхгүй яасан юм? Бэнд чинь. Чи видео кол YouTube ухахаар хурдан интернет нь дуусдаг гэж хэлэхгүй яасан юм? Чи тэнэг юм уу? Аа? Шал тийм хүнийг дахиад 5 ГБ аваад шатаачих юм. Очихоор миний мөнгийг төлөөрөө мэдүү чи. Зай. Малчин. Чи ямар ч буруугүй хоёрын хооронд харилцаанд дургүй найзууд чинь намайг хэлнэ үү би бол чиний хараал эзэнгүү. Travel Sim цэгээ маань дэлхийн хаана ч онлайн, Хятадад бүр ч янзтай.